Шинэ дугаарыг хүргэм болж байна. За, энэ удаагийнхаа нэвтрүүлгээр Олимпийн таеквондогийн бага насны улсын аварга шалгаруулах тэмцээний бэлтгэл нэвтрүүлгийг хүргэж байна. За, энэ тэмцээн Ховд аймагт болсон. За, одоо дэлгэцнээр бага насны 8-аас 9 насны эдлийн хөвгүүдийн нэмэх 30 кг-ын жингийн тулаан үргэлжилж байна. За, тайлбарыг үзэгч та бүхэнд улсын шүүгч Уян Төмөр тайлбарлан хүргэнэ. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, 30 кг-ын жингийн алтан медалийн төлөө Чон Сүлүүгийн тамирч Ожжаргал, Улаанбаатар хүчит чонхор багийн тамирч Дөлгөөн нар тулж байна. За, тулааныг Хөх булангаас гарч ирж байгаа тамирчин. За, Дөлгөөн одоо одоогийн байдлаар 7-5-ын харьцаагаар тэргүүлж байна. За, Хөх булангийн тамирчин Дөлгөөний маань хувьд бол толгоонд довтлоод байна. За, Хөх булангийн дасгалжуулагч маань видео рефери толгойн оноог үзье гээд карт өглөө. За, таеквондогийн маань спорт, Монгол Олимпийн таеквондогийн маань спортын онцлог бол видео рефери, видео үздэг хэрэг онцлогтой. За. Толгоонд ороогүй гэж ерөнхий шүүгч үзэж картыг хурааж авч байна. За, Хөх булангийн тамирчин маань ээж дараалан угуунд цээжинд довтолж байгаа бол Улаан булангийн тамирчин маань толгоонд довтолж амжилттай оноонуудаа авч байна. За, Ожжаргал онооны харьцааг 15-7 болгоод 8 оноо зөвлөлт болгож ирсэн. За, ахиж 2 оноо авч байна. За, энэхүү нэгдүгээр үеийн тэргүүллийг улаан талаас гарч тоглож байгаа тамирчин Ожжаргал маань нэгдүгээр үеийн ялалтыг байгууллаа. За, хоёр тамирчны хоёр дахь үеийн тулаан эхэлсэн. За, 11 секундын хугацаанд тулаан үргэлжлээд за Хөх булангийн тамирчин маань унасан учраас дэвжээний шүүгч торгуул өгч байна. За, тэгээд довтлоод 3 оноо авсан. За, дахиад унасан учраас бас шүүгч нэмэлт нэг оноо торгож, за 5 тэг гэсэн үр дүнгээр улаан талаас гарч тулж байгаа. За, Чон сүлүүгийн тамирч Ожжаргал тулааныг бушуужилж байна. За, ер нь зай өгөх юм бол Ожжаргал толгойн довтлоод онооны харьцааг холдуулаад байна. За, Хөх булангийн тамирчин маань бас их өвөрмөц өшиглөлтийг хийж байна. За, олон улсад бол бас Монгол аан гээд одоо өвөрмөц өшиглөлтийг одоо Тэмүүжин жигшээ багийн тамирчин Тэмүүжин ах маань бас нэлээд алдартай болсон өшиглөлтийг бас хийж үзүүлээд байна. За, улаан талаас гарч тулж байгаа Ожжаргал дахин 2 оноо авахад тулааныг дуусгах юм боломжтой байна. За, ингээд тулааныг дуусгаад 2 тэг гэсэн хоёр үеийн тулаанд одоо өрсөлдөгчөө илүүрхэж онооны илт давууг байгуулснаар ялалтыг өөрийн болгож чадлаа. За, зай өгөх юм бол одоо Ожжаргал тулааныг холдуулаад байна.